Тэгэхээр эдийн засгийг хэрэгжүүлэх 100 хоног өнгөрсөн 7 хоногоос эхэлсэн 5 дахь улсын хурлын шийдвэр гарсан. Ингээд баасан гарагт 100 хоногийн эхний өдөр засгийн газрын хуралдаан хийж эдийн засгийг хэрэгжүүлэх чиглэлээр нэлээд олон арга хэмжээг авах шийдвэрийг гаргасан байгаа. Ингээд энэ шийдвэрийн талаар өнөөдрийн бүтээн байгуулалтын цагаар ерөнхий сайд тавгийн танилцуулга болно. Хагас өдөр 5 сарын 10-ны өдөр байсан. Тэгээд өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр их хурлаар эдийн засгийг хэрэгжүүлэх тогтоол үндсэндээ эцэслэгдсэн. Тэгээ бид нар цаг алдахгүй тулд хагасаа өдрийн хуралдаанаар 100 хоногийнхаа ажлыг төрөөч ажлуудыг эхлүүлээ гээд хагасаа өдөр засгийн газрын хурал дээр бид нар нэлээд олон асуудлыг шийдсэн. Энэ эдийн засгийг эрчимжүүлэх ажлын хүрээнд яригдж байгаа олон ажлуудаас бас нэлээд олныг шийдлээ гэж. Тэгээ тэрний би та бүхэнд танилцуулах гэж байгаа нэг 14-5 төрлийн ямыг л би хилээтхий. За нэгдүгээрт нь бол энэ өнгөрсөн оны 12 сарын 31-нд жижиг дунд үйлдвэрийг гайл нөөтийн татвараас чөлөөлдөг байсна болцсон. Шинэ он гараад болцсон гэсэн үг. Тэгэхээр бид нэр үйлдвэржилтэн зориулж 1.80 төгрөг гаргая. Эдийн засгийн бас хүндрэл бэрхшээлтэй байгаа энэ үед бол үйлдвэрлэлийг дэмжиж гэдэг том зорилт тавьсан учраас энэ жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжийг гайл нөөтөөс чөлөөлдөг байсныг сэргээе гэж засгийн газар шийдсэн. Ингээд одоо хуулийн төсөл өргөн мэдүүлсэн. Хэзээ хүртэл ямар хугацаа хүртэл энэ жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжийг гайл нөөтөөс чөлөөлсөн хിവэрэ байх юм бэ гэвэл энэ их хурлын бүрэн эрхийг дуусгах хүртэл хугацаанд гэж бид нэр. Гэдэг нь одоо 16 оны дуустал гэсэн үг. 16 оны дуустал бол энэ жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж гайл нөөтөөс чөлөөлдөг энийг хийе гэсэн. За ташрамд би хоёр юм нэмээд дурдчихъя. Бид нар өмнө нь улсын хурлд өргөн барьсан жижиг дундтай холбоотой хоёр асуудал би. Нэг нь бол жижиг дунд үйлдвэрийн нэмэгд зөвлөлтийн албан татварын нөөтийн босгох нь 10 сая төгрөг байгаа одоо. Энийг бид нар 50 сая болгоё гэдээ өргөн барьсан. Энийг одоо их хурл энэ 7 өнөрт хэлсэн. Нөгөөх нь болохоор борлуулалтын урлаг нь 1.5 тэрбум төгрөг хүртэлх аж ахуйн нэгжүүдийн төлсөн урлагийн албан татварын 90% буцааж олгоно гэсэн юм хоёр юм байгаа. Ингээд тоног төхөөрөмжийн чөлөөлөхтэйгээ холбоотой ингээд жижиг дунд дээр юм гурван чухал арга хэмжээ явж байгаа. Энэ одоо улсын хурлаар энэ 7 өнөрт хэрэгдэнэ. За хоёр дахь нь бол одоо манай сэтгүүлчд надтай хамт явсан газар дээрээ үзсэн том бүтээн байгуулалт гэж байгаа. Бид нар ингээ гурван ширхэгийн цементийн үйлдвэр, нэг нь 1 сая, нэг нь дахиад нөгөөх нь 1 сая, дахиад нөгөөх нь 240 мянга гэдэг чинь. Жишээлх юм бол бид нар хамтдаа яваад үзсэн 2 сая 240 мянган тонн цемент үйлдвэрлэх үйлдвэр ашиглалтанд орох гэж яваа юм. Бүтээн байгуулалтын ажил нь явж байгаа юм. За дээр нь бид нар жисмэлвдэнийхийг үзсэн, дээр нь бид нар хөнгөн бетоныхийг үзсэн юм. Тав юм үзсэн шүү дээ. Тэгээд бизнес эрхлэгчтэйгээ уулзахад ямар одоо бэрхшээл ярьсан гэхэлэр ийм том хэмжээний бүтээн байгуулалт хийх гэхээр шууд ингээд тоног төхөөрөмжөөр оруулж ирэхээр тоног төхөөрөмжөөс дахиад гайл нөөтийн татварыг авахулдаг. Тэгэхээр нэг үйлдвэрээ босгомоор байдаг энэ тоног төхөөрөмжийн тэрний хөндр үнэтэй шүү дээ. Энийх тоног төхөөрөмжийн гайл нөөтийг бас төлөх болоод байдаг. Тэгээд тэрнийгээ төлж чадахгүй болохоор үйлдвэр нь ч босдгүй татвар ч авагддаггүй юм нөхцөл байдлыг үүсчихэд байгаа. Энийг засгийн газар зохицуулж өгөөч гэсэн. Энийг бид нар ярьж байгаад ямар байдлаар зохицуулж яах вэ гэхээр 2 жил хүртэлх хугацаанд засгийн газар зохицуулалт хийе гэж. Одоо өөрөөр хэлбэл заавал өнөөдөр тоног төхөөрөмжийн мөнгийг төлгөж хэлэхгүй. За тоног төхөөрөмжөө суурилуулчих. Тэгвэл ийм үе шаттайгаар үйлдвэрээ ажиллаж эхлэнгүүт нь төлөөрэй гэдэг юм уу? Ийм байдлаар энэ одоо 2 жилийн дотор гэдэг ийм асуудал улсын хурлд оруулж байна бид. За гурав дахь нь бол нэг юм байна. Одоо бид нар ингээд дэлгүүрт ороод ингээд арилжааны аймаа хийгээд толон тасалбар авахлаар 10% нөөтийн татвар аваад байгаа. Тэр нөө авж байгаа юмны үнийн дүнд нь 10% орчиход байгаа. Тэгэхээр энээс тэрний худалдаж авсан иргэн байна. 2% нь татварыг буцааж авдаг. Одоо бүр яг одоо эцсийн хэрэглэгчүүд худалдаа арилжааны аймаа хийж байгаа дэлгүүрт, каста дэлгүүрт 8 хийж байгаа тэр хүн бол 2% буцааж авдаг ийм одоо тогтолцоог бий болгоё гэдэг. Нэмэгдсэн өртгийн албан татварыг 2% буцааж авах ийм хуулийн төслийг бид нар бас улсын хурлд өргөн барихаар болсон шийдсэн.
энэ 7 өнөрт өргөн барина. За энэ зэрэгцээ бид нар бас нэг өргөн барьсан зүйлийг хэлчихье. Өрийн удирдлагын хуулийг бол өргөн барьсан байгаа. Яагаад өрийн удирдлагын хуулийг дахиж өргөн барьсан гэхлээр олон улсын жишгийн дагуу энэ дотоодын нийтдээ төвд өрийн эзэлдэг хөв хэмжээ тэгээ өргөж юу үздгийг ямар өрөө тэгээ тооцдгийг ямар өрийн тооцдгүй юм гаргадгийг ингээд олон улсын аргачлалын дагуу бид нар өрийн удирдлагын хуулийг янзлаад улсын хуралд өргөн мэдүүлсэн байгаа. Хууль одоогийнхаар бол дотоодын нийтдээ бүтээгдэхүүнд өрийн эзлэх хөв хэмжээ бол 40 гэж байгаа. Бид нар энэний нэг 70 орчим хувь байхаар ийм хуулийн төсөл бас улсын хурд өргөн мэдүүлсэн байна. За 5 дугаар зүйл нь бол төсвийг хэмнэх тал дээр засгийн газар тогтоол гаргасан байна. За ямар тогтоол гаргасан бэ гэхээр төсвийн зардлыг хэмнэх зарим арга хэмжээний тухай гэж ийм тогтоол бид нар гаргалаа. Энэ одоо нөгөө 100 хоногийн одоо ихний өдөр гэх үү. Одоо нөгөө хизээнээс тоолох уу гэдэгсэн. Тэгээ бид нар 5 дахь өдөр хурлаар эцлэгдсэн юм чинь алавчаагүй л дээ. Тэгэхдээ эцлэгдсэн юм чинь хагасааны сэгтээ тоолчих гэсэн. Тэгэхээр 100 хоногийн ихний өдөр гаргасан шийдвэрүүдэд би танилцуулж шít. Тэгэхээр тэн дээр бол бид нар засгийн газар дээр төсвийн зардал хэмнэх зарим арга хэмжээний тухай ийм тогтоол гаргалаа. Энэ дотроо бол бид нар зардал хэмнэх арга хэмжээний тухай гэхлээр бас нөгөө баахан хүн амьтаа хална гэж ойлгож болохгүй. Энэ бол хүний цалин хөлс рүү бол халдсан юм байхгүй. Тэгтээ урсгал зардалтай холбоотой асуудлуудыг яаж хэмнэх вэ гэдэг дээр бид нар нэлээд олон арга хэмжээнүүдийг авахар боллоо. За жишээлх юм бол ингээд өөрөө олон нийтэд үзүүлж байгаа үйлчлэгээнийхээ орлогоор өөрийгөө санхүүжүүлчих боломжтой тийм газруудыг аж ахуйн тооцооны зарчмаар ажилуулъя. Сим шийдвэр гаргалаа. Яг энэнтэй холбоотой хоёр байгууллагыг бас хагасааны хурлаар оруулад бид нар одоо юу гэдгийг өөрөө нэмэлт орлого ол өөрөө юмаа хий гэсэн байдлаар гаргасан. Нэг нь бол та нар мэдэн төр засгийн үйлчлэх аж ахуйн газар гэж энд байдаг. Тэгээд тэр үйлчлэх аж ахуйн эрхлэх газрыг бид нар бол энэ бол одоо аж ахуйны гэж болж хөөрч байгаа. А уучин улсаас өгдөг мөнгө өхөө гэвэл өгнө. Энийн дээрээ нэмээд өөрснөө орлого олоод тэнд ажиллаж байгаа хүмүүсийнхээ цалин хөлсийг нэмэгдүүлээд менежментээ сайжруулад явах тэр боломж нөхцлөөр нь бол бид нар төр засгийн үйлчлэх аж ахуйн эрхлэх газрыг бол хангачлаа. Дахиад засгийн газрын автобаз гэж юм байдаг. Тэгэхээр засгийн газрын автобазыг ч хэлсэн бид нар бас тэр чинь бол бас их том гараж марааш төчнө олон машинтай. Тэгэхээр тэднийг бид бас засгийн газар бол яамдад унааны мөнгө гэж өгдөгөө гөө. Та нар одоо тэр яамдуудтай бусад одоо яамдуудтай гэрээ хийгээд тэгээд гэрээгээр үйлчлээ чи. Цаашдаа бол энэ урсгал зардал нэмэгдэхгүй шүү засгаас гардаг гэсэн ийм имийг бол бас энэ дээр хийлээ. За энэ бол үйлчлэгээ гэрээгээр гүйцэтгүүлэх гэдэг юмар явж байгаа. За дараагаар нь бид нар ингэж байна. Одоо ингээ манай бидний гаргаж байгаа зардал чих олон янз. Одоо ингээ гадаад томилтын зардал, дотоод томилтын зардал, бичиг хэргийн зардал, унааны зардал гэдэг ингээ их олон нэр төрөлтэй. Тэгэхээр энэ олон нэр төрлийг төсвийн ерөнхийлөн захирагч дотор нь шилжүүлж болох тийм боломжийг бол олгож байгаа. Тэгэхгүй ингээ хатуу ингээ бүгдийг яс цаага тавьчихаар л нэг нь дуусчдаг нөгөөх нь нэлээд мөнгөний үлдэгдэлтэй болчдаг, хооронд нь шилжүүлж болдоггүй ийм хүндрэл бэрхшээл байсан. Одоо бол та төсвийн ерөнхийлөн захирагч учраас энэ нийлбэр мөнгөнд дотроо гүйлгээ хэмнэх юм а хэмнэ гэсэн ийм зүйлийг бол хийлээ. За шинээр оронтоо бий болохгүй байхыг одоо энэ засгийн газрын тогтоолоор бас үүрэг болголоо. За дараа нь гадаад албан томилолтын зардлыг төвчих зайлшгүй тохиолдол зорчих төлөөлөгчдгээ тоо хязгаарлал бүр зайлшгүй хүн явах гэдэг бол 10 хүн биш 2 хүн яв гэсэн одоо ийм чиглэлийн юм хийлээ. За улс орн нутгийн төсвийн хөрөнгөөр ханд болон тусламжаар гадаад дотоодын тойрон аялал зохион байгуулахгүй шүү гэдгийг бас энэ тогтоол дотор зааж өглөө. Хурал сургалт зөвлөгөөний давтамжийг багасгаа. Зайлшгүй хийнэ гэдэг нь бол оролцох төлөөлөгч ха тоог зөв оновчтой хий. Өчнөө олон хүн бас боогнуулж хэрэггүй дээ гэсэн.
За гихмичл маш олон зүйлийг бид нар хийлээ. Орон нутгийн байгууллагын ой тэмдэглэх болон баяр наадмын зохион байгуулах арга хэмжээг тэр нөгөө зардлынхаа хязгаарт багтааж хий. Илүү зардал бити гаргаа. За гих жишээтэй нэлээ олон зүйл. Одоо жишээлэх юм бол дөрвөн төвцийг хамтаа хэрэглэж идэлгээний хугацааг уртсах замаар хэмнэлт бий болгомаар байна. Дөрвөн төвцийн загварыг 10 жилийн дотор өөрчлөхгүй нэг загвар гаргаад явж ясныг энтхэн дахиад өөрчлөөд тэгээ дахиад хийдэг гэдэг юм уу? Ийм зүйлүүдийг бол бид нар хийхгүй байя гэж. За энэ мөнгө төгрөг хэмнэснээс хэмнэсэн мөнгө өөрөө зарцуулах их эрхийг өгж байгаа. Хуучин бол хэдэн төгрөг хэмнэнгүүт нь татаад авчдгийг. А танад нэг 5 сая төгрөг хэмнэгдсэн байна гэдэг ингээд төсөөрөө татчихдаг байсан. Одоо тэрнийг больж байгаа. Тэрнийг юу гэж хэлж байгаа вэ гэхээр төсвийн байгууллагын бүтэц зурмтой чиг үүргийг ханаж үзээд энэ үр дүндээ хэмнэгдэж байгаа цалингийнхаа зардлыг бусад төрийн албан хаагчдын үр дүнгийн нэмэгдэл урамшуул зарцуулж болохоор энэ холбогдуулсан тогтоомжинд өөрчлөлт оруулъя. Төсвийн байгууллагын олж авсан нэмэлт орлогыг тухайн төсвийн жилд зарцуулагдаагүй үлдчихсэн байх юм бол төсөв рүү татахгүй тэр байгууллагад нь үлдэн үлдээхээр барахгүй дараачихаа жилд одоо дамжуулж зарцуулахыг зөвшөөрөө. Энэ бас их чухал заалт юм аа. Тэгэхгүй болохоор 12 сарын 31-нд өхөнгөт манад нэг 5 төгрөг үлдсэн байна. Нэг хевс аваа тавьчихгээд авхад идэг нэг тийм буруу юм биш. Тэгэхээр ийм одоо зохицуулалтуудыг бид нэр хийж өглөө. За тэгээд бас төрийн байгууллагын бүтэц зохион байгуулалтыг боловсруулгын чиг үүргийн давхарлыг арилгая. За энэ чиглэлээр ажиллаач гэсэн ийм маш их том олон зүйлтэй тогтоол гарсан. За 6 дугаар зүйл. Бид нар нөгөө нэг 8% хүүтэй зээлийнхээ журмд өөрчлөлт оруллаа. Хоёр өөрчлөлт оруллаа. Нэгдүгээрт нь бол амьны орон сууц тэгтээ хөдөө орон нутагт баригдаж байгаа. Дэд үтцийн шийдэл хийгдчихсэн. Одоо бид нар 100 айлын хаус ч үлээ ингээд юм яриад байгаа шүү дээ хөдөө орон. Тэгэхээр тэднийг энэ 8% хүүтэй зээл хамруулъя гэсэн юм шийдвэр гаргалаа. Хуучин бол амьны орон сууц дэд үтцийн шийдэлд орон сууц 8% хамрагддаг байсныг одоо 8% гаж яхаа өргөдөг чинь гэсэн. Нэгдүгээр алхам. Хоёрдугаар гарсан шийдвэр бол Улаанбаатар биш. Аймгийн төв ба суманд одоо баригдаж байгаа орон сууцанд иргэд зээл авах юм бол урт хугацаада зээл авах юм бол 8% биш 7% болгож болох юма гэж би нэг ярьдаг байсан. Тэр шийдвэрээ бол гаргачлаа хагасад. За тэгэхээр ингээд хоёр төрлийн өөрчлөлт боллоо шүү дээ. Амьны орон сууц хөдөө орон нутагт баригдаж байгаа дэд үтцийн шийдэлтэй бол 8% хамрагдахаар боллоо. 8% гээд байгаа маань хөдөө очихоор 7% боллоо. Улаанбаатар хотыг яагаад оруулахгүй байгаа гэдээ бас тиймэрхүү асуудал гарах байх. Улаанбаатар хотыг бид бас чинь хаажимд оруулъя. Яванда. Одоо бол эхний ээлжинд хөдөө орон нутагт баригдаж байгаа амьны сууцыг оруулъя. За 14-аас 16 оны хооронд төрийн өмчийг эзэмжүүлэх, хувьчлах энэ хөтөлбөрийг бид нар бас хагсааныхаа хурлаар хилцлээ. Тэгтээ хараах нэцлээгүй. Энэ 7 хоногт манай сайд нар дахид цуглаж нилээ яриад тэгээ бид нар дараачийн 7 хоногоос улсын хуралд энэ төрийн өмчийг эзэмжүүлэх, төрийн өмчийг хувьчлах энэ талын асуудлыг бол оруулна. Энэ мэдээжийн хэрэг төрийн өмч бол ил тод нээлттэй шударга одоо өрсөлдөөнөөр хувьчлагдах тэр нөхцөл боломжийг бид нар бүрдүүлнэ. Ил тод дуудахаас гадна одоо биржээр арилж ялах гэдэг олон хэлбэрүүдийг бид нэр ярьж байна. За 8 дугаарт нь бид нар аль болохоор нөгөө төсвийн хөрөнгөөр янз бүрийн бүтээн байгуулалт хийхээс гадна хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтыг дэмжих тэр бодлогын хүрээнд жишээлэх юм бол 5 толгоогоос одоо бол Гашуун Сухат руу 260 гаруй километр автоцан байгаа юм. Гэтэл манай компаниуд юу гэж янь вэ? 5 толгоогоос хамбогд сумаар дайраад ханг гэж хилийн бомт байгаа. Тэр ханг гэдэг бомт руу 400 гаруй километр замыг өөрийнхөө хөрөнгөөр тавиад өөрөө одоо тэндээ төлбөртэй үйлчилгээ явуулаад тэгээд тодорхой хугацааны дараа усад хүлээлгэж өгье гэсэн концесс гэж хэлж байгаа юм бид нэр. Ийм концессээр барих энэ одоо ажлыг бол бид нэр дэмжлээ. Уг нь бол 11 он тендерэн зарлагдсан юм байлээ. Тэгээд нэг тендерийн маргаан нь удаацсан юм байлээ л дээ. За 9 дугаарт нь бол бид нар нэг хоёр бүс ярьдаг. Алтан булгын чөлөө төсөн, замын үдийн чөлөө төсөн. Энд дээр бол тодорхой акцуудыг гаргая. 6 сарын 22-ны 23-ны үед одоо тэр хой талынхаа алтан булгыг нээе. Тэгээд тэнд одоо бас тодорхой хэмжээгээр арилж наймаа явуудаг. Энэ нөхцөлийг бүрдүүлье гэсэн шийдвэрийг харгалаа. За 10 дугаарт нь бол тендерийн хуулийн өөрчлөлт шийдвэрийг гаргаад
Улсын хурлд өргөн мэдүүлэхээр болчлоо. Нэг цаас байх хэвээр. Аа энэ байна. Яг тендерийн хууль гэж би хэлбэр хэлж гээд бараа үйлчлэгээ гүйцэтгэх тухай хууль гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бид нар ямар ямар одоо өөрчлөлтийг хийхээр болчих вэ гэхээр одоо бол бид нар хамгийн бага үнээр өрсөлдүүлдэг. Хамгийн бага үнийн санал өгсөн нөхдүүд нь шалгарна. Одоо тэрнийг болсон. А бид нар бол тендерийн өртөгт ашгийн нормыг хэмжээг багтаасан үнийг шууд зарладаг. Ийм үнээр хийлгнэ гэд ингээд тэгээ зарладаг ийм маягийн тогтолцоор орох гэж байна. Хийгдэх ажлын хэмжээ тодорхой, хийж дуусгах цаг хугацаа тодорхой, чанарын шаардлага хангагдсан. Анханасаа юм уу юм ойлгомжтой. Тэгэхгүй бол одоо манад байгаа хамгийн том завхрал чинь нэг компани зарлагддаг жилээс жилд өртөх нь өсдөг, хизээ босгох нь тодорхойгүй ч нэг байшингийн үлдвэрлүүдтэй байгаа шүү дээ. Тэгэхээр тендер хуулинд ийм өөрчлөлт оруулъя. Ингэчих юм бол яах вэ гэхээр үнийн зөрүү гэдэг асуудал байхгүй болчихно. Жил жилд нэмэлт ажил хийнэ гэж юм ярих юм байхгүй болчихно. Хугацаа сунжраад янз бүр болоод байгааг нь алга болчихно. Ажлын гүйцэтгэлийн чанар сайжирчихно. За дараа нь тендер хуулинд оруулж байгаа хоёр тутам өөрчлөлт бол тендерийн маргаан шийдвэрлэдэг үе шат бол маш урт байгаа. Өнөөдрийнхэр бол одоо ийм байгаа. Өнөөдөр мөрдөгдөж байгаа хуулиар бол тендерийн маргааныг шийдвэрлэх үе шат бол 60 хоног зарцуулж байгаа. Энэ чинь одоо ингээд 5 сар тендер зарлах юм бол маргасаар байгаад 8 сар болгочихно. Ингээд цоны сезон өнгөрөөд тэгээд тэр ажил ерөнхийдөө босхо болчихдээ. Тэгэр энийг бол бид нэр одоо маргааны хаачиж бас болохгүй. Маргаан байг. Тэгтээ хамгийн ихдээ нэг одоо 28 ажлын өдөрт маргаан дуусч байхаар ийм одоо өөрчлөлт оруулж. За 3 дахь том өөрчлөлт байгаа юм. За энэ дээр бараа ажил энэ дээр ийм юмнууд хийж байгаа. Хуучин бол ийм оноосон эзэн бай эзэнгүй тендертэй хэн зарлах нь тодорхойгүй. Тэгээд цаг хугацааг алддаг байсан. Одоо бид нар ямар юм хийж байгаа гэхээр тендер хийх тендерээ зарлах тушаалаа гаргана. Төсвийн ерөнхийлөгч захирагч нь өөрөө гүйцэтгэх нь дууд шатны удирдлага шилжүүлэх юм бол тэр ирэхэ шилжүүлнэ эсвэл худалдан авалтруу шилжүүлэх юм бол энийг нь тодорхой болгоно. Ингэснээр бол одоо хугацаа алддаг эзэнгүүддэг энэ явдлыг бол арилгасан ийм заалт хийж байгаа. 3 дахь нь. За 4 дахь нь болохоор тендер шаргалруулалтын үе шат байгаа юм. Энийг бол бид нэр одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар тендерийн шалгаруул тендер шалгаруулад хамгийн сүүлд нь гэрээ байгуулалт 80 хоног зарцуулж байгаа. Бүтэн 80 хоног бүтэн сунж ирж байгаа. Тэгэхээр энийг бид нэр шинэ хуулиар 35 хоногийн дотор багтаахаар хийцсэн байна. За өшөө нэг чухал юм бол одоо тендерт орж байгаа бүх компаниуд бол нэгдсэн мэдээллийн санд мэдээлэл өгнө. Тэн дотроос бүх компани мэдээлэл одоо нэг бөөг нөрцөн байна гэсэн. За энэ бол одоо маш их чухал болно. Тэгээ бид нар энд компани чадвархийг үнэлсэн жагсаалт гаргана. Ногоон жагсаалт сайн хийдгийг. Алдаг оног бас нэг алдаа гаргасан саарл. За бүр удаагаад хийж чаддаг нөхдүүдийг харж жагсаалт болгоод ингэв. Энийг хийснээр гүйцэтгэлийн чанар дээшлэн төсвийн хөрөнгө оруулалтын үр ашиг нэмэгдэнэ. Захиалагчдын эрх мэдэл нэмэгдэж тендер хурдан шуурхаа болно. Хариуцлагын тогтолцоо шаарднаа. Энэ бол хариуцлагын тогтолцоо сайжирна гэсэн. За ийм байдлаар энэ тендерийн хуулийг өөрчлөе гэдээ бид нар ахсаа өдр яриад тэгээд өнөөдрөөс одоо улсын хурлд өргөн бариад хэлчих эхлэх юм аа. За ингэ бол одоо нэг тендер сунжирдаг, босдоггүй, гүйцэтгэхгүй, хугацаалддаг олон ямыг бид нар янзалж болж байна. Дээр нь төсвөө хөндөр тавьдаг мэвдэг бүх ямыг алга болгохоор ингэж. За дараа нь ер нь бидний нэг шийдэх асуудал байгаа. Сая улсын хурл дээр яриад засгийн газарт тэр тогтоол дотор заагаад өгдсөн байгаа энэ далд байгаа эдийн засгийн ил тод болгоо. За бидний чиглэлийн хуулийн төсөл дээр бол ажиллаж байна. Энийг бид ойрын үед бас улсын хурлд өргөн барихаар бэлдэж байна. 12 дугаарт нь бол ITB гэдэг байгаа. Энэ International Tourism Bureau гэдэг үг юм байлээ. Берлин. Тэгээд 2015 оны 3 сард Берлинд гоо ер нь жил бүрэл явдаг юм байл ITB Берлин гэдэг үзэсгэлэн олон улсын аялал жуулчлалын. Тэрэнд Монгол улс 15 онд түн шорноор оролцох гэж байгаа. Тэгээ бүтэн жилийн туршид бид нар Монгол улсыгаа гадаадд сурталчлах тэр боломж бүрдэж байгаа түн шорноор орсны хүчээр. Тэгээ бидний бүтэн жилийн турш одоо гадаадд Монголыгаа бол сурталчлах юм байгаа. Энтэй холбоотойгоор бид нар гадаадын жуулчдыг орж ирэхэд саад болж байгаа нэг зүйл бол визийн хөнгөлөлтийн асуудал юм байна. Тэгэхээр энэ визийн хөнгөлөлтийн асуудлыг бид нар засгийн газрын хурал дээр шийдвэр гаргаагүй сонссон.
Тэгээ одоо байгаж байгаа улс орнуудаас гадна ямар ямар улс орнуудаа энэ визийг одоо төвч хэрэгдлгүй болох юм бэ? Дээр нь улстай харьцахаас гадна одоо хил дээр ирээд виз аваад ороод ирдэг тэр боломж нөхцлүүдийг ойрын хугацаанд судлаа засгийн газраа хурлаар оруулаад шийдвэр гаргая гэдээ ингэ шийдчихлээ. За хөрөнгөний бирж гэж одоо нэг чухал юм байгаа бас олигтой хөдөлж өгөхгүй байгаад байгаа. Лондонгийн хөрөнгөний бирждээ яриа зарим нэг шинчил хийсэн гэж байгаа. Энийн нэг сунжирсан нэг төлбөр өрний асуудал байдгийг тэрнийг бид нар бас хагасайны хурлаар бол шийдчихлээ. За тэр Лондонгийн хөрөнгөний бирж нөгөө хитэн дөвөргийн өгөөд одоо хурдан хурдтай ажиллаул юм банкны зэрэгцээ хөрөнгөний биржийг ажиллуулах явдал бол асар чухал байгаа эдийн засагт. За 14 дугаарт нь бол Австри улсны 40 сая еврогийн зээл өгье гэсэн тэрнийхээ төслийг одоо Монгол улсыг өгөөч гэсэн. Бид нар бол үндсэнд нь бол эрүүл мэндийн салбарт энэ зээлийг авъя гэж шийдлээ. Нэгдүгээрт бол их нялхсад авъя. Их нялхсын одоо тоног төхөөрөмжийг сайжруулахад авъя. Хоёрдугаарт нь одоо энэ хажуу талын имлэгийг чинь тийшээ шилжүүлээд батлан хамгаалах имлэг болгоцсон шүү дээ. Тусгай имлэг. Тэр имлэгийн байшин нь одоо энэ жил дуусах хэвээр тэр имлэгт бас тоног төхөөрөмж авъя. Гуравдугаарт нь өчигдөр уржигдөр болсон залуу малчдын зөвлөгөө. Ер нь манай малчид бол юу гэдэг байгаа гэхээр явуулын имлэг гэдэг юм одоо бас их чухал байгаа маа гэсэн. Тэр сандын даваа бид нар бас одоо тийм явуулын одоо гайгүй одоо шинжилгээ хийждэг тийм имлэгийг бас одоо энэ зээлийн хүрээнд бол авъя. За дээр нь бол энэ авто замыг эвдэхгүйгээр доогуур нь ингээд сүлбэд одоо цуг шууд тавьчихдаг тийм технологи гарсан юм байлээ. Тэр шин технологиг бас авъя. За өшөө нэг зүйл бол манай энэ онцгой байдлын газарт галын болоод бусад одоо шаардлагатай тоног төхөөрөмж авахд энэ зээлийг зарцуулъя гэсэн юм шийдвэр гаргасан. За ингээд 13, 14, 15. 15 дахь нь ингээд дуусах гэж байна. 15-д нь юу шийдсэн гэхээр бүгд нэгтгэдэг ардулсаас аваад явж байгаа 500 сая долларын зээл байгаа. Тэгээд бас зарим мөнгө нь аваагүй үлдсэн байгаа. Тэгэхээр энэ зээлийнх үлдгдэл мөнгөнд бид нар туулын хурдны замыг барьхад тэр мөнгийг авч ашиглая гэдэг ийм шийдвэрийг бид нар хагасаа өдр засгийн газар дээр гаргалаа. А тийм дээр нь бас яармгийн гүүр туулын хурдны замаа бариад тэгээ яармгийн гүүрийг одоо шинэ гүүр барих ийм хоёр юмд бол хятад ард улсын зээлийг авъя гэсэн ийм шийдвэрийг гаргалаа. За ийм одоо зүйлүүдийг бид нар ярьж шийдлээ. Тэгэхээр энэ нэг 100 хоногийн одоо эрчимтэй ажил эхэлж байгаатай холбогдуулаад бид та бүхэнд одоо байнга мэдээлэл өгнө. Тэгвэл би бол бас өх байнга өхгүй. Энд бол ерөнхий сайдын дэргэд бол эдийн засгийг эрчимжүүлэх ийм зөвлөл гэж байгуулсан. За тэр зөвлөлийн нарийн бичгийн дараагаар бямсайхна. Бямсайхны босчихны харагдчих. Энэ бямсайхан гэдэг нэг залуу бол ажиллаж байгаа. Би тэгэхээр 7 хоногт бид нар ингэн 2 дахь 4 дахь өдөр цуглана. Хагасын өдөр шийдвэрүүд гарна. Тэгэд энэ гарсан шийдвэрийг яг энэ эдийн засгийг эрчимжүүлэхтэй холбоотой шийдвэрийг бол манай бямсайханд үндсэндээ бараг та бүхэнд хүргэх болов. За яг тухайн үед бид нар хин өгч яхи тэрнийг нь бол товлчин. Нэгдүгээр өдрийн бүтээн байгуулалтын цаг дээр бас магадгүй өөр юм ярьсан ч гэсэн заавал энэ 100 хоногийн хүрээнд юу хийгдэж байгаа вэ гэдгийг та бүхэн нэгдүгээр өдөр бүхэн бид нар бас одоо мэдээлэл явуунаа. Нэг юм төлөвлөгөө юу эрчимжүүлэх арга хэмжээний тогтоол гаргаад төлөвлөгөө гаргаа хайчихгүй энэ дээр бол бид нар маш их одоо эрч хүчтэй ажиллана гэдгийг бас таа бүхэнд хэлэн тэгээ байнга мэдээлэлээр таа бүхнийг хангаж ажиллана. Анхаарал тавьсанд баярлалаа. За сэтгүүлчдээ тэгэхээр ерөнхий сайдын мэдээлэлтэй холбоотой материалыг хэвлэмлэдэр авъя гэвэл манай хэвлэлийн албанд дандаар мөн цахим байдлаар ч авч болно.